Танай нам, танай Монгол Ардын нам хоёр сонгуул дараар нь ард түмний 40%, улсын хурлын 80% хүрдүүлсэн. Буюу үнэлэхгүй ирэх мэдлэлтэй байгаа. Тэгэхээр өнгөрсөн 4 жилд өнгөрсөн хугацаанд хөрс өсөлтийн засгийн газарт, эрүүл мэндийн салбарт, боловсролын салбарт, эрчим хүчний салбарт, төрийн яалуу, төрийн өмчт ажихуу нэгж, уул уурхаан засаглал гээд асар олон тийм нийгмийн хүлээлттэй том том сэдвүүд хүлээлт ард түмний хүлээж ирсэн асуудлууд байсан. Үндсэндээ эднэрээс аль нэг ч барьж аваагүй. Зөвхөн эрүүл мэндийн салбарын нэг ихний жижигхэн асуудал гарч ирэхэд үндсэндээ ажиллагаа явчихчих шиг байна. Нөгөө талаасаа яг өнөөдөр 2021 онд Монгол улс яг ямар байдалтай байна? Эдийн засгийн хувьд энэ намч биш, өнгөрсөн 30 жилийн үр дүнд бид нар ажил хийлгүй амьдарч болдог Монгол улс өнөөдөр зогсож байна. Ард иргэд нь ажил хийлгүй амьдарч болдог. Тэтгэмж аваад амьдарч болдог ийм Монгол улс одоо үндсэндээ таны гар дээр ирж байна. Бидний бас халамжийн гэж үздэг социалист тогтолцооч гэсэн хүүхдийн мөнгийг 5 хүүхэдтэй, 8 хүүхэдтэй одонтой ээжүүдэд өгдөг. Ажилгүй хүн амьдарч болдоггүй нэгэн байсан бол 21-р зууны зах зээлийн эдийн засагт Монгол орнд хүн ажил хийхгүй амьдарч болдог. Тэгэхээр эндээс юу гэх гэж нэг үйл таны гар дээр халамжийн тогтолцоотой Монгол орн эдийн засгийн нийгмийн олон асуудал шинжилт хийхийг шаардсан ийм хоёр хайч таны өмнө байна. Та намаа бодвол та нэгийг сонгох байх. Улсаа бодвол бас нэгийг нь сонгох байх. Тийм учраас таныг яс ийм өндөр эрх мэдэлтэй ерөнхий сайд болж байгаагийн хувьд улсаа бодож тэр олон том тулгумцсан асуудлыг шинжилгээ хийгээсэ гэж би бас хүсэж байна.